Лол хүүхэлдээнүүдийн сюрприз. Сюрпризийн орлон. Аяган билүү сайхан харагдаж байна Канделишис. Үнэхээр их хичээсэн байна. Тийм ээ. Үнэхээр төгс. Янзтай. Энэ үдшилэгч галзуу болох нэ. Намайг зүгээр аяган бялууны хатан хаан гэд нэрлэчих. Харин чамд дахиж өгөхгүй шүү, Нёнкити. Дива хадагтай энд байхгүй байгаа нь харамсалтай юм аа. Тэр бялуунд дуртай бас гайхалтай үдшилэг. Тэр ирэх болов уу? Тийм биз? Мэдгүй л дээ. Гэхдээ ямар тач үдшилэг гайхалтай сайхан болно. Сайн уу, Лонстар? Цөлд зураг авалт хийж байна. Гайхалтай сайхан санаа байна. Хадагтай халуухан зураг авалт болох байх та. Тийм ээ. Би энд ирэх дуртай. Нар шараад өргөн уудам орон зай. Бас тайван мэдрэмж. Тийм ээ. Юр босын. Тэгэхээр танаа багийнх нар сони юу байна да? Роял би худалдаж авсан том байшингийнхаа зургийг тавьсан байлаа. Би харсан. Энэ тухай ярмааргүй байна. Нэг тиймэрхүү. Гэхдээ үнэндээ би энэ талаар ярих хэсгээ мэдэхгүй байна. Ноён Кити альва чи хүсэхгүй байгаа мó? Үдшилтэд бэлдэхгүй мó? Үнэн дээр надад ийм санаа төрөх үед би бүх найзуудтайгаа хамт байл гэж бодсон. Би ч бас хадагтай диваг санаж байна. Юу ч боллоо гэсэн бид дахин хамтдаа явах болно. Хэсэгхэн ч байсан хамаагүй. Бүгд ирсэн байна. Үдшилэг эхлэх цаг боллоо. Тэгэхээр зураг авалтын дараа би шин цомгийнхоо нүүрэнд тавих зурганд тохирсон хувцастай болсон. Дараа нь аялан тоглолтын бэлтгэл дээр нь би студидээ буцаж ирлээ. Байцаарай. Эн чинь мөн үү? Үгүй, итгэмээргүй юм. Тэд биднийг хүлээж байгаа л дээ, дива хадагтай. Сайн уу? Чамайг ирсэнд үнэхээр баяртай байна шүү. Гайхалтай харагдаж байна. Үдшилэг сайхан болж байна. Роял би чи үнэхээр сайн байлаа. Тийм юм шиг байна. Надад мэдрэгдэж байна шүү. Дива бүгдийг чадна. The diva has done it. Хадагта Дива чи ирч үү? Хөөх. Baby driver тоглоом. Миний авсан өндөр оноо хэвээрээ байгаа болов? Тийм ээ. Би энийг хараад миний хувьд найзууд маань ямар утга учиртай болохыг ойлгосон. Тэгээ та нарт юу ч тохиолдсон? Би та нарын нэг хэсэг байхыг хүсэж байна. Охин минь. Тийм ээ. Бид дахиад хамтдаа байна гэдэгт итгэж байсан юм. Бид бүгд хамтдаа. Тийм ээ. Би бас хөгжмөө аваад ирлээ. Миний дуу хоолойг сонсно гэдэгт би үргэлж найдаж болно. Зун удаач байсан хамаагүй би чамааг гялбаа мэт гялалзаж байгааг хараад би чиний хашгирахыг сонсомоор байна. Өөрийнхөө дууг чангаар дуулж би хатан хаан гэж хэлээрэй.